Эй, за юу яцгаана? Rusty байна. Dot go. Өглөө өдөр орой шүн үдсэж байгаа цагийнхан мэндийг хүргье. Тэгээд энэ сувг дээр ер нь бол кино цог явдаг учраас одоо цаашдаа ер нь нэлээд олон өөр төрлийн видеонуудаа хийгээд явуулж байгаа, оруулж байгаа учраас таахан дэс ингээд мэдээл хүргэх хуваалцах зорилготойгоор бол энэ видеог ерөөхдөө хийж байгаа маа. За тэгээд хүмүүст бас мэдээл өгөхын хувьд бол яг бид нар бол өмнө нь янз бүр үйл ажиллагаа их зохион байгуулж ирсэн. За тэгээд дээрээс нь контент л хийдэг. Ер нь Rusty Creative Media Entertainment гэдэг байгууллага. А тэгээд Rusty Media гэдэг нэрд орол явдаг. А тэгээд үйл ажиллагаа нь Rusty Creative гэдэг нэрд орол явдаг. Ийм бол байгаа. А тэгээд зарим үзэгчд маань бол аль хэдийн мэдчих Rusty Talks podcast гэдэг бол явдаг. Одоогийн байдлаар бол 88 дугаар. За тэгээд special тусгаатайгаа нийлээд ер нь бол нэг 120 гаруй дугаар, 130 орчим ер нь подкаст бол дугаар гарсан байна лээ. А тэгээд ер нь баг тэрний баг 80 70 80 дээр нь баг даадаг байх тийм. Тийм. Ер нь ихэнх хүмүүс дээр баг 80 90 дээр нь байна уу. Тийм шээ. Нилийн олон тоон дээр байгаа. А ийм бол байгаа. А тэгээд ер нь бол нилийн кино урлаг, pop соёлтой ойрлцоо ер нь бол холбоотой юм үйл ажиллагаанууд бас бид нар зохион байгуулдаг. За тэгээ мэдээж кино цог бол энэ олон үйл ажиллагаа тэгээд юнитийн контент энэ юм аль нэг хэсэг. А одоо бол харин Rusty Media энэ яг одоо үзэж байгаа YouTube суваг дээр бол бид нар өөрсдийнхөө бас хийхийг хүсэж исэн ер нь удаан бодсон энэ видеонуудаа ерөнхийдөө баг багаар тий өөрсдийнхөө чадлаараа хийгээд явъя гэж бодсон байгаа, шийдсэн байгаа. А тэгээд тэрийг ерөнхийдөө мэдээллийг хүргэх зорилготой видео болол хийж байгаа. Яг тэгэхээр шууд ингээд нөгөө Канатаг үздэг байсан YouTube тий ингээд гид шал өөр юм болоод ингээд өөр юм яриад тий зүгээр ингээд нэг тийм одоо мэдээлэл өгөх юм видео гэж үзэж байгаа. Тийм болохоор бас жоохон ч гэсэн ойлголт өгөх тал дээр ойлгох өгөх зорилготойгоор ерөнхийдөө энэ видеог бол хийж байгаа юм бол байна. Одоо энэ сувг дээр цаашаа ямар видеонууд явах вэ? Ямар төрлийн видеонууд явах вэ гэдэг тал дээр харин мэдээлэл өгье. Цаашаа юу явах вэ гэдэг тэ. Эхлээд бол бид нар бол мэдээл Canon Studio болж ин тэрийг бид нар хуваалцъя гэж бодож байгаа. Тэгээд ихэнхдээ бид хоёр хамт байх байх. Тэгээд мэдээлэлээ хоорондоо ярилцаад мэдээлэл өгөөд яваалцсан. Зарим тохиолдолд Rusty ганцаараа байх магадлал бас байгаа. Тэр тохиолдолд бол ярилцахаас илүү мэдээлэл дээр зөвхөн төвлөрөөд явах ах мэдээлэл өгөөд бид хоёр ярилцхуудаа ярилцаад явна. Тэгээд болж өгөл нөгөө нэг мэдээллийнх нь судлаад мэдээллийнх нь одоо их сурвалж байгааг харуулад ингээд болж өгөл бас үзэгчдээ сонирхолтой мэдээлэл өгөх, баталгаатай мэдээлэл өгөх тэ бас юм сонирхол байгаад байгаа. Ягаад тэгэхээр хүмүүс юу гэдэг нэг кастинг ч юм уу, фан кастинг эсвэл зүгээр нэг хийний босс логик нэг зураг оруулах юм тэр мэдээ болчихдаг тэгээ тэр нь зүгээр файн зураг болчих ч тиймэрхүү зүйлийг ерөнхийдөө болж байгаа баталгаажуулах баталгаатай юм мэдээлэл аль болох тийм тхийг болох хичээж ер нь зорхоор юм тийм тэр podcast-ын дээр их хөвчлэн мэдээнуудыг авч явдаг тэгээд ер нь бол энэ удаад бол илүү одоо тэр 7 хоногтой хамгийн том гэсэн мэдээллүүдээ барьж аваад илүү дэлгэрэнгүй ярилцаад явна гэсэн төлөвлөгдөж байгаа. Тийм тэгээд нэг нь бол тэгээ мэдээ тий. А тэрнээс гадна бол илүү бас сонирхолтой байх уу ялангуяа үзэгчд сонсогчд хүмүүстээ бас кино сонирхчтойгоо ярилцахад бас сонирхолтой байх болоо гэж бодсон зүйл нь дээрэс нь үйлстэй гож бол топ бар болон топ тав гэсэн видеонууд байгаа. Тэгээ тэрэн дээр бол өөрсдийнхөө ерөнхийдөө дуртай топ бар удаал гаргах юм. А жишээ нь юу гэдэг миний удаад одоо билдэж байгаа лист бол 2010 оны миний дуртай хамгийн дуртай топ 10 комик кино шилдэсэн кино гэж жишээ нь бэлдэж байгаа. Хэцүү байлээ. 50 60 кино өглөөдөө баг гарсан байсан 2000 гаруй даа. Тэгээ бас нөөд нь болохоор акшн кино. Тий акшн гэдээ бас бэлдэж байгаа. Гэх мэд. Тэгээд тэрэн дээр бол одоо бас өөртөө тус тустайч бичлэг байх бах бас хамтраад ч хийгээд явах бах гэж бодож байна. Топ заримдаа 5 заримдаа 10 иймэрхүү ерөнхийдөө. Тэгээд та бүхэн бас тэрэн дээр гоё ярианд оролцоод тий явах бах гэж найдаж байна. Тэгээд дараагийнхын төрөл болохоор дараагийн төрөл болохоор кино reviews. Тэгээд бид хоёр болохоор ер нь 7 сараас эхлээд нийлэн кинод гараад эхлэхээр шинэ кино дээр явах бах. Одоо тэгээд зам авбайвэл ч юм уу завта үедээ илүү классик кинонууд, хуучны кинонуудаар review хийгээд явъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд бас тэрэн дээр бас үзэгчд маань тэгээд өөрөстэй санал болгоод тэгээд энэ киног review хийгээч гэгээд бас классик кино санал болгох нь бид хоёр цаг зав гаргаад тэрэн дээр бас ярилцаад явах боломжтой байгаа.
Тийм, тэгээ битүүр яг өнө манай Rusty Talks гэдэг Facebook уучлаар Facebook YouTube сууг байдаг. Тэгээ тэрэн дээр бол бид нэр одоо манай DC Talks гэх нэвтрүүлгийг авч ирсэн. За, Marvel Talks-ийн тест дугаар явсан. Valor Morgulis гэдэг Game of Thrones болон гал мөсний дуу одоо цувралын ертөнцтэй холбоотой мэдээлэл бол одоо нэвтрүүлэг Skytel-тэй хамтарч ирсэн. 5 дугаар явж ирсэн. Тэгээ тэр үеэс хойш бас жоохон төсөрсөн байна. Яг нэг юм YouTube level дээр яг одоо телевизийн нэвтрүүлэг бол мэдээж хийсэн тийм киноцог 31 дугаар 32 дугаар хийлээ. X 35 мэдээж дунд нь зөндөө явсан. А гэхдээ ингээд яг тэр бол телевизийн бас тэ продакшнтэй телевизийн бас нэг юм өөр штэ тэр чи тэ бас олол нөө 5 нөө панел сууж байгаа болохоор нөгөө нэг юм аа явчдаг болохоор бас гай. Тийм тэгээд уур амьсгал дээр ингээд тэнгуут яг YouTube-д яг ингээд утасныхаа камер чим зүгээр камер тавиад хоёулаа ганцаараа суугаад ингээд ярихад бол яг үнэн хэлж байгаа юм төсөөсөн ба. Тэгээ одоо энэ чи хэвлүүлэг бас нэг худлаа үнэн жижиг гэж юм бас катлан дэгэн амар цавар ганцаараа байхад нилээ ийгүү байх юм. Тийм тэгээд лайв хийх чи арай өөр. Тэгээд яг нэг ингээд катлч матлах ёстой видео чи бас өөр байгаа даа. А тэгэхээр та бүхэн бас битэртэй хамт байгаад сэтгэлдээ гоё хуваалцаа шүмжвэл гоё нээлттэй ярилцаад а тэгээ нэг кинотог мог ингээд нэг илүү олон хүмүүс төрсэн юмн дээр нөгөө янз бүрээр бас явдсан шүү дээ. Янз бүрийн үг хэлдэг те. Тиймэрхүү юм багтайгаар те. А гэхдээ ер нь бол гоё сэтгэлдээ хуваалцаад ингээд яваасаа гэж хүсэж байна. А иймэрхүү байгаа. Тэгээд ер нь бол хамгийн түрүүнд энэ Rusty Media яг одоо та бүхний үзэж байгаа YouTube суваг дээр бол Rusty Media News мэдээлэл те. А тэрийг зарим нь бол том мэдээлэл цаг тухайн үед нь шууд яригдах байхад одоо хамгийн хурдтан боломжоор зарим нь бол 7 хоногт нэг ч юм ингээд явах бах. А тэгээд топ видеоуд видеонууд тэгээд кино ревю буюу одоо сэтгэдэл шүүмжүүд ингээд тогтвортой болол явдаг болох ч байгаамаа тэгээ яа 7 сараас эхлээд а тэрийг та бүхэнд мэдээлэл өгөрн хүрэх гэж энэ бичлэг өнөдр бол бид тээр бэлтлээ. Тэгээд та бүхнээс хүсэж зөвлөх гэвэл Instagram дээр дагараа datcook@datco гэдэг байгаа. Яг энэ доор одоо текст гарч байгаа бах. Somewhere here. Тэгээд энэ хавцаа нөгөө нэг их баяхан гарч байгаа тэгээ гэдэг чинь шүү дээ. Тий, тэгээд миний хасан чинь гарч байгаа Rusty Ryan 7 гэдээ байгаа Instagram дээр дагараа. Би бол бас нэг юунуудаа оруулдаг байгаа. Fan questions ч юм уу те. Подкастны за тэгээд юм байгаа. Wanda видеоны YouTube видеоны асуулт хариулт сэдв бас мэдээлэл тэгээд би бас дуртай киноныудынхаа бас сонирхсон цувралуудынхаа бас юм одоо сэтгэлдэл юунуудыг постнуудыг бас оруулдаг байгаа та бүхэн сонирхоорой. А Datco-гийн Instagram-ыг дагах юм бол бас сонирхолтой тийм зурагнууд харна. Дээрээс нь Datco-гийн Golden Retriever Mary-гийн зурагнууд байгаа. Нохоон тайртай хүмүүс тэгээд Golden Retriever чинь айгүй тийм universally loved нохоо юм билээ шүү дээ. Тийм. Тэгээд Golden Retriever. Тийм. Mary амин хөөрхөн байна. Эднийд очихоор битүү өсөлчөөл гардаг. Тэрийг стоцсон. Тийм. Бүтэн зөвлөгөөг шаардлагатай болдог. Тэгээд тэрийг стоцсон юм бол та хэд яг ингэ Хувцанда үснаалд болохгүйгээр мэрийг харьлах боломжтой Instagram-аас нь. Дагараа. Тийм, Instagram дээр дагараа. За тэгээд мэдээж лайк, subscribe, comment те share хийгээрээ. Гол нь тийм, share хийж хүмүүст хүргээрээ. Тэгээд та бүхэн бидэнтэй хамт байгаараа олон сонирхолтой видеонууд, олон сонирхолтой контент хийнэ гэж зорж байгаа. Тэгээд та бүхэнтэйгээ олон сонирхолтой телевизийн зураг, кино, pop соёлын мэдээлэл агуулга уран бүтээлүүдийн талаар ярилцсна гэж найдаж байна, итгэж байна. Тэгээд лайк дараарай, subscribe хийгээрэй YouTube дээр. Тэгээд сэтгэлээ бас хуваалцаарай. Тэгээд цааш нь найзуудтай кино сонирхож хүмүүст бас share хийж хүргээрэй гэж хүсэж байна. Тэгээд энэ бол яг ийм төрлийн видео олох та гэж нэг хийгдэхгүй бах. Ер нь яг агуулга сэдв мэдээлэл дээр явах бах. Энэ бол бас ингээд нөө YouTube сувгийн маань уур амьсгал өөрчлөгдөж байгаа учраас бас бэлтэж хийсэн юм шүү гэдэг бас ойлгоорой гэж хүсэж байна. Тэгээд @datco Instagram дээр дагараа. @rostyrand 7 дагараа. Тэгээд дараагийн мэдээлэл top 10 top 5 кино review гээд сонирхолтой видеонуудаар уулзцагаартай. Peace.